Монгол улсын нийт үр хэмжээ 21.6 тэрбум доллар болсон нь 43 их найд төгрөгөөр хэмжигдэж байна. Үүнд дотор засгийн газрын үр дангаараа 3.6 тэрбум ам доллартай тэнцжээ. Томоохон бондуудын эргэн төлөлт 2017 оноос эхлэх гэж байна. Бид жилийн дараагаар тэрбум гаруй ам долларын үрийг төлөх ёстой юм. Өрөө төлөх олон улсын жишиг 5 гарц байдаг. Эхнийх нь төв банкнаас зээл авах, за засгийн газар төв банкнаас зээл авах, за товчхондоо дахиад мөнгө хэвлэх. Энэ арга зам нь инфляцийг хөөрөгдөх учраас аль болох энэ замыг сонгохгүй байхыг зөвлөж байгаа юм. За харин хоёрт арилжааны банкнаас зээл авах, бас л хүү бодогдож өр нэмэгдэх учраас татгалзахыг сануулж байна. Гуравт дотооддоо үнэт цаас гаргах боломжтой. Харин өнөөдрийн эдийн засгийн чадамжаас харахад засгийн газрын бондыг худалдаж авах тэнхээтэй компани аж ахуй нэгж байхгүй гэж хэлж болохоор байгаа юм. Дөрөвт гадаадаас дахиад зээл авах. Энэ нь Монгол улсын зээлжих зэрэглэл буурсан энэ цагт бидэнд бүрч өндөр хүүтэй зээл олдох юм. Давхар давхар өр болох учраас үүн дээр эдийн засагчид толгой сэгсэрч байна. Эцэст нь өмч хувьчлал явуулах арга зам. Хамгийн зөв гарц гэж харж байгаа. За нэмж өр тавихгүйгээр газраа худалдахгүйгээр өрөө төлөх боломжтой гарцыг өмч хувьчлал хэмээн нэрлэж байгаа юм. Нэг гол их үүсвэр байж болох нь бол өмч хувьчлал. Тэгээ энэ өмч хувьчлалыг харин бид нар яг үнцэнтэй тэр объектуудыг бид нар тооцоод зарах хэрэгтэй. Өмч хувьчлал гэдэг нь газар хувьчлал гэсэн үг биш. Үнцэнтэй тэр объектуудаа эсвэл төрийн өмчт үйлдвэрийн газруудаа бид нар худалдах, төрийн банкаа худалдах гэдэг ч юм уу. А тодорхой тэр үнцэнтэй аж ахуй нэгжүүдийг хувьчлах, худалдах. А тэр орлогын их үсрэг гадаад одоо зээлийн одоо төлбөрөөр төлөх юм боломжийг бид нар бий болгож болох юм. Монгол улсын эдийн засгийг ойрын 5 жилд сэргэхгүй гэж шинжээчд таамаглаж байгаа. Монгол улс ч гэлтгүй дэлхийн зах зээлийн хямрал цаашид үргэлжилнэ гэж тооцсон. Иймээс чухал салбаруудаас бусад удирдах албан тушаалтнууд бүсээ зоригтойгоор чангалахыг зөвлөж байна. Өөрөөр хэлбэл одоо энэ олон яам тамгын газар байгаа автомашинуудыг бүгдийг зарах хэрэгтэй. Тэрэнд хэл шаардлагатай байгаа тэр ядаж тэр бензин шатгуунууд шиг гэдэг шүү дээ. Одоо энэ их хурлын гишүүд ч юм уу сайд дарга нар энэ яам агентлагийн дарга нар машин унахгүй байх хэрэгтэй гэдэг. Гэх мэтлэн. Тэгээд шаардлагатай тэр бүтцийн өөрчлөлтүүдийг явуулах хэрэгтэй. Зөвхөн тэр бүтцтэй, аппараттай тийм нөхцөл байдлыг энд дээр бид нар л үзүүлэх чинь энэ арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхгүйгээр өнөөдөр шиг ингээд хэл зээл аваад эргэн нөхөд явал цаашдаа мэд сэргийг тийм хандлага гарч ирэв. Монгол банкнаас гаргасан жилийн инфляцийн таамгийг хамтдаа харцгаая. Жилийн инфляц 2016 оны сүүл хүртэл буурч 2017 онд нэмэгдэх төсөөлөлт гарсныг Монгол банкнаас мэдгдлээ. Мөн эрх үйлдвэрлүүдэд хөрөнгө оруулалтын бууралтаас шалтгаалan ажилгүйдлийн төвшин алгуур нэмэгдэн гэдгийг онцолж байна. Товчхондоо Монгол улсын эдийн засаг сэхэл авах хугацаа төдийлөн болоогүй байна.